Hey, yo, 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 what's up? It's your boy Speedy from Omen Go. Yo, yo, yo. And me, I'm unanimous. Анхныхаа видео реакшн хийхэд бэлэн болсон байна. Бид хоёр тодорхой хугацаанд юмнуудаа бэлдэж хагаад ингээд дотоодын болон гадаадын уран бүтээлчдийн гаргаж байгаа урдлаг уран сайхны бичлгүүд дээр реакшн хий гэж шийдсэн байгаамаа. Мөн түнчлэн мэдээж яг илтгэв янзын сонирхолтой содон гэсэн бичлгүүд авах юм бол манай чанал дээр тийм юмнууд дээр бас ингээд янз бүрийн бодлого хуваалцах бичлэг хийх. Камер чинь дээ шүү дээ. За за anyways тэгэхээр өнөөдөр голчлмоор байгаа хамгийн анхны reaction дээр оруулмаар санагдсан дуу бол сүүлийн үед 4 сарын өмнөөс viral болсон дуу. Тэгээд одоогийн байдлаар бол нийтдээ 10 хэдэн сая юусан бэ? Одоо баг 17 8 сая. 17 8 сая. Тэгэхгүй тийм ярсан. Вивсийн хараагүй уучлаарай. Вивсийн хараагүй тийм. Дуу нь бол яг энэ ганцаараа дуулсан дуу нь 4 сарын өмнө цацагдсан баха. Тэгээд сая 2-3 хоногийн өмнө Метгэрс 7 хоногийн өмнө амар viral болоод тэгээд өчөлтөр Billy Ray Cyrus гээд Miley Cyrus-ийн аавна. Баргалаавн. Нөгөө баргалаавч гэж угаасаа аавна. За мэд. Угаасаа аавна. Аавтай ингээд дуулсан юм байлээ. За whatever. Lil Nas X get rapper. Yeah. New school rapper. Billy Ray Cyrus гэсэн country дуучинтай хамтран Old Town Road гэсэн дууг. The song's so yo, the reaction. Let's get it. All right. Yeah, I'm gonna take my horse through the old town road. I'm gonna ride till I can't no more. I'm gonna take my horse through the old town road. I'm gonna ride till I can't no more. I got the horses in the back, horse stock is attached. Head is matted black, got the bushes black to match. Riding on a horse, ha, you can whip your Porsche. I've been in the valley, you ain't been up off that porch now. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Can't nobody tell me nothing. You can't tell me nothing. Riding on a tractor, lean all in my bladder. Cheated on my baby, you can go and ask her. My life is a movie, bull riding in boobies. Cowboy hat from Gucci. Дарам флекс яаж юм те. Fuck. Тэ. Fuck. Сай. Хоёрдоор баадын нэхлэнгүүд Ryan on a tractor гэд машин шин бүх юмыг зүгээр яг одоо лайфстайл руу өөрчлөөд lean all in my blader гэн төмсөнд нь бүх lean байгаа юм. Харууд яваад юм lean гэдэг яриад байдаг шүү дээ. Араас нь тгснэ шууд юу яж байгаа юм. Эхнэрийнхээ араар тавьсан. Тэнгуутай you can go and ask her өөрөөс нь очиж асууж болно гэ. Хүмүүс ингэж флекс хийдэг болчих. Техасын тийм нэг кобоюудын хаанг зангаар флекс хийж гэнэ гэж ойлгож болохоор юм те. Тийм яг кобой тэгээ дээрэс нь харуудын савэж мород ирчихэж байгаа. Тэгээ ялчгуудтай савэж ачлаа те. Тийм ялч амар задгаас тгсэн л. Аа нэ. Окей өргөжлүүлэх үү. Яа мэн. They're on my booty. Can't nobody tell me nothing. Like a rock star, spend a lot of money on my brand new guitar. Baby's got a habit, diamond rings and Fendi sports bras. Riding down Rodeo in my Maserati sports car. Got no stress, I've been through all that. I'm like a Marlboro man, so I kick on back. Wish I could roll
Fendi-гийн спорт лифчтэй, Maserati-гийн унаад яадаг, өөрөө Marlboro татдаг, би жинхэнэ ковбой гэж штэ. Ой, шат. Очлаарэ. Vibe өрчлөв. Яг анхны энэ угасаа. Yep. Тэг анхны удаагийнх. Байна. Тийм байх. Яа, тэгтээ нэг сүртэй юм биш тий, аа нэг сүртэй. Хартай. Яа, тэгтээ саяны дууны тэгтээ яг энэ комплекс утга нь бол амар байна тий. Зин унчих шиг. Гурдуур адаг тэр надад тэр яг ковбойн дуулж байгаа хэсэг энэ яг country дуучны дуулж байгаа хэсэг бол бүр тасархаа. Амар юм. Хаанг тий, хаанг зүгээр нэг юм сайхан гар тэгтээ бас хийх юм а хийцэн. Бай, машин байна. Их тэр нь бол мөнгөөр нь нааддаг юм. Нааддаг байхад өөрөө бол үнтэй гитар авна гэж шүү дээ. Тэгэл яг тэр нэг сүулт нөгөө нэг юу лээ Star is Born лөө тэрний нөгөө нэг хин амиа орлоо тий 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 тэгээ нөгөө Bradley Cooper гоё Bradley Cooper шиг тий тим гар байгаа хгүй тий тий маа за anyways ингээд Bad Llama channel-ийн анхны reaction та бүхэн таалагдсан гэж бодож байна тэгээд таалагдсан бол please like and subscribe our channel тэгээд Арачиха бичлэгээр таарай да тий. Таралцгаая. Таралцгаая. Хаа бис өмнө овсэй жаш. Йо. Yeah, check.